Өнөөдөр бүгдээрээ айгүй хоолой юм. Тэгээд өнөөдөр бүгдээрээ миний энэ доторх аяыг янзлах байгаа. Тэгээд ерөнхийдөө бол энэ доторх шүүгээг маань янзлана. Тэгээд би шүүгээ аягүй их цэвэрлэдэг. Гэхдээ өнөөдөр аягүй замраагүй болчихсон. Тэгээд шүүгээгээ цэвэрлэцгээе. Миний юм маань энэ, тэгээд миний өрөө байхгүй юу. Тэгээд айгүй миний аймар дуртай хөөрхөн цэцгэн гулзмар шиг юм байгаа. Тэгээд цацдаг юм аа л авчирсан. За, гаран дээрээ бас цацчих. Гаран дээрээ үсээ ариутгах нь. Энийг ерөнхийдөө бол харах юм бол нэг иймэрхүү юм байгаа. Хар гардаг гүзэг угаасаа бүгдээрээ л хар. Энэ л болохоор тодруулагч. Энэ гурван төрлийн өнгөтэй, нэг нь цэнхэр, нэг нь улаан, хар гээд. Тэгээд тодруулагч. Тэгэхээр хоёр өнгийн тодруулагч. Үсний боолт явж байна. Угаасаа би үсний боолтоо энд хийдэг. Тэгээд миний дурсан зураг маань солонгосоор бичсэн үг маань, дурсан зургаа би айгүй хадгалж хадгалж явдаг гинэн. Тэгээд ерөөсөө өмнө нь ингэж YouTube дээр яг YouTube-ийн TikTok хийдэг байсан. Одоо бол YouTube-ээ хийж болдог болсон. Найзаараа залгасан. Тэгээд би өмнө айгүй мэддэггүй байсан. Арчих юм арчаад харлын. За, арчсан шүү. Тэгээд ерөнхийдөө эхлээд энэ стикерүүд байгаа. Энэ стикерүүдийг ерөнхийдөө бол харж байгаа байх. Ингээд ерөнхийдөө бол манай найз өмнө бичлэг хийдэг байсан. Манай Мина гэдэг найз ерөнхийдөө бол айгүй хамгийн сайн найз бас Анна маань би хочоор нь дуудмаар байна. Нэрийг нь хэлчихвэл та нар бас шүүмжилж мүмжилээд тэг олж мэднэ. Тийм учраас хочоор нь дуудчихаж болно гэж бодож байна. Тийм учраас энэ манай бас найз маань бичлэг хийдэг. Гэхдээ бүтэн нэр нь байхгүй гэсэндээ зүгээр Амина гэдэг нэр нь орсон байгаа. Тэгээд нэг иймэрхүү болсон. 이보다 Хоёр дахь шүүгээ. Хоёр дахь шүүгээ маань гайгүй цэгцтэй байж гин. Гайгүй л байна. Би бас өмнө керамид дуртай байсан. Одоо нэг дургүй. Нэг дуртай биш л дээ. Миний хамгийн нандин хэрэгтэй юм нь энэ нөгөө самтай толь. Толиос бичлэг хийж байна. Толь. Энэ миний өдрийн тэмдэглэл хөтэлдэг дэвтэр. Нэг иймэрхүү нэг юм бичдэг. Тэгээд хангук Солонгос ирсэн. Тэгээд хангук гэж солонгос бичиг. Тэгээд найзууд дээрээ очиж хурдан уулзмаар байна. Стикер дандаа эднээс одоо жижиг шажиг юм болчлоо. Тэгээд ганц зэргийн бичиг, карт. Энэ хоёр картандаа би аягүй үнэнч байдаг. Энэ доторхон юу ч гэсэн цэвэрлэе. Алчуураа. За, цэвэрлсэн шүү ерөнхийдөө бол. Тэгээд энийг ийшээ тавьчих. Хэрэггүй. Одоохондоо бол. Тэгээд та нарт миний бичлэг таалагдахгүй байвал заавал сабаа дарах хэрэггүй байх гэж бодож байна. Тэгээд. Намайг тэгээд танихгүй бай бай. Нөгөө би ерөөсөө өнөөдөр нүрээ харуулаагүй. Дандаа та нарт итгэлтэй нүрээ харуулж бичдэг байсан. За, одоо нэг иймэрхүү болж байна. Тэгээд хоолойгоо жоохон сүйдэн, тэгээд айгу нэр хүрж байгаа учраас би жоохон иймэрхүү болгоцсон. Тэгээд энэ бичиг баримт шүү да. Sorry. Тэгээд энэ хамгийн сүүлийн юм болцсон байна. За, энэ хамгийн сүүлийн юм онцлонгоо 5000 вон байна. Монгол мөнгөөр шилжүүлэх юм бол 20 30 20 100000 төгрөг, 5000 вон. Тэгээд 500 вон байна. Зоос ашигладаг байхгүй нөө. Тэгээд юу гэдэг билээ? Тийм, юу гэдэг. Харин би сайн мэдчихжээ. За, харчаад харуулцгаая. За, харчихсан шүү. Найзангоо алдаагүй байна. Тэгээд одоо гоё цэгцэлж тавина. Ерөнхийдөө бол би энд дандаа амтлангуудаа хийгээд тавьчихсан шүү. Бас би айгүй амттан идэх дуртай хүн байхгүй юу. Тэгээд намайг ойлгоно гэж найдаад би энэ амттангаа харуулж байгаа шүү. Тэгээ манай найз бол үнэнч, хоёр найз маань бүр заавалчгүй ойлгодог миний сэтгэлийг бол. Тэгээд энэ хамгийн юугаа энэ дээрээ тавьчихсан байхгүй юу. Та-та. Ийм гоё цэгцтэй болтол нь та нар үзсэнд маш их баярлалаа. Тэгээд subscribe дарах нь дараад дарахгүй байж болно шүү. Дараагийн бичлэгтээ уулзтлаа. Түр баяртай..